За, манай аяллын багийнхан одоо Маунт Витнер аврахаар Lone Pine хотод хүрэлцэн ирээд байна. Одоо энд манай аяллын зарим улсууд маань аяллаа зөвшөөрлийг авах гээд одоо энэ сугалаа сугалах гэж зогсож байна. Зарим дээр зах дээр зогсож байна. Аяллын зөвшөөрөл авахад хамгийн явдалтай байдаг юм байна. Тэгээд жил бүрийн 2-оос 5 сард ууланд авирах зөвшөөрлөө явуулаад, тэгээд түүнийг нь лотерей маягаар сугалж зөвшөөрөл өгдөг юм байна. За, энэ манай аяллын багийн улсууд маань энд сууж байна. Зөвшөөрлөө авчихсан байгаа. За, очоо сайн уу? Сайн явж байна уу? Сайн явж байна. За, бэлэн үү? Бэлээ. Тэгээд сууж байна даа. Одоо ингээд өгнө гэсэн. За, одоо Сайн орондоо. За, манай багийн хоёр сууж байна. Загдаа манай Төрөө хоёр сууж байна. За. За, залуучууд бэлэн үү? Бэлэн. Сайн явж байна уу тэгээд? За, яг юугаа Маунт Витнийг хараад бас дотроо бодоод хэмжээл тэгэл яриад, тэгээ мэдээлэл бас интернетээс хараад тэгээд явж байна. Одоо 5 дахь өдрийн 9 сарын 6-ны өглөөний 11 цаг болж байна. Бид нар урд шөнө 10 цагаас гарч давхиад 6 цаг хагас. 6 цаг бараг 40 минут шахуу давхиад 30 хэдэн минут. Тий. Тэгээ гол нь нөгөө яг ирэх ёстой замаасаа бараг 70 80 майл газар тойрой замаар Йосемитэд түймэр гараад зам хаасан учраас бид нар 80 майл шахуу 140 км шахуу тойрой замаар явж ирлээ. Тэгээ ууланд түймрийн утаа бас үнэртчихсэн шүү дээ. Тийм, хойно хөтөл газараа нөгөө салхины чиг дагуу юу нэг хэсэг нэлээд ер нь яг их түймэртэй газараа бол ер нь хэцүү л байгаа юм шиг. Бид нар ч бол захаар нь дээр Тий. Тэгэхээр нэг хоолой зурж ирсэн. Хоолой хорсож байсан шүү дээ. Тий. Тэгэхээр бол хүчтэй гарсан. Аянгаас гарсан гэж бас. Тий. Зам хагас аргагүй л байсан байлаа л дээ, тий. Гэхдээ ер нь сайхан ер нь шөнийн тэнгэрт яг тэнгэрийн заадас түмэн ерөөсөө нөгөө үүл ихтэй дээрээ тэр тэнгэрийг харах нөгөө уулны орой дээр тэнгэрт одонд ойртож харах. Тэгээд тэр түмэн одыг харсан чинь ерөөсөө яг дээрээ сугалаад Нэр ямар гоё харагдав те нэрээ. Бараг нэг одлоо чи хоорондоо тэр холбогддог нөгөө зурааснууд нь ч бараг Тий, бараг сүүн зам. Тийм ойрхон. Тий. Байсан тий. Бүр тэнгэрийн заадас ийм ойрхон байдаг юм гайхсан. <laughs> Үнэхээр гоё харагдаж байсан. За, Бачаа маань ингэ. Бас үзлээ. За, яаж вэ? Сугалаа сугалаад ерөөсөө дараалалаараа очиж үзэхийг сугалж байгаа. За. Тэгээ 10 дээр би 9 дээр сугалаад байхгүй. 2 цагаас Одоо 2 цагийг хүлээ гэж байна тий. За, гайгүй бах уу. За, ингээд 2 цагаас ерөөсөө дараа. Тий, өнөөдрийнхөө юу эцсийн шидээ гаргах байх тий. Үлдсэн тикетүүдээ бүгдийг нь гаргаад. За, энэ цонхоор Витний уул маань тэр харагдаж байна. За, эндээс нэлээ холоос ингэж жол татаад ирэх. Одоо бидний зориод байгаа одоо Витний оргил маань одоо тэр харагдаж байна. За, энэ манай Америкийн их газрын хамгийн өндөр оргил 14,497 фит 4421 метр ийм өндөр оргил юм байна. Тэгээд ийшээгээ гарахаар зорж ирээд байна. За, бид нар одоо яг нөгөө уул руу гараад наа пермитээ хүлээнгээ энэ чинь ингээд сууж байгаа. За, Цэндэж. За, сайн явж байна уу? Сайн явж байна. За. За, тэгэхээр маргааш үүрээр шөнө хагаслаар гарна даа замдаа. Өрөө маань Багватай замдаа үзэх гэсэн. Тий. Бэлтгэл Багватай тулдах бэлтгэлээ бол нэлээд хангачихсан байж байгаа. Ерөөсөө энд чинь хаасаагүй Багваанаас сэргэмжилсэн сайн хаасаагүй байж шүү ер нь. Тэгэхээр ч бас зүгээр нь хоол Багван байж магадгүй. Тийм тий. Байгалийнхаа энэ чулууныхаа өнгөтэй ойролцоо баавгайнууд байх магадлал их л өндөр болоод байна ш. За, манай Батчаа маань явах замаа хараалаа гэж байна. Тэгээ баавгайтай бомброоштой юм гэдэг шээ. Аль нь баавгай биз дээ. Ерөөсөө л тий. Борлын маргадад баавгай байх нь шүү дээ. Бомброоштой шиг харагдав. Бомброш тоглоорой бараг өгчмөр л байсан. За. Nomad Hiking Club-ын 5 гишүүн 2013 оны 9 сарын 7-ны өглөө 1 цагт болж байна. Тэгэхээр Mount Whitney рүү Зураг авах. Эхлэх аяллаа эхэлж байна. За, Цэндэр зах маань энэ байж байна. За, сайн Цэндэр зах. За, Загдсүрэн Батжаргал. За, манай төр гурван байж байна. За, одоо ингээд энэ бид нар одоо яг одоо 7-ны өглөө 1 цаг 45 минут, шөнийн өглөөний 1 цаг 45 минут бид нар одоо яг алхалж эхлэх трейлийнхаа эхэн дээр ирээд байна. Mount Whitney trail дээр ирээд байна. За, бүгдээрэнд нь амжилт. За, амжилт. За. Багт баярыг хүргэе гэж. Багт баярыг хүргэе. Хүргэе. За, бүгдээрэнд амжилт хүсье. За. Хороо хүмүүс ирдэг шүү дээ. Ингээд аяллаа эхлээд явж байна. Үүлгүй одод ялзар их сайхан өглөө болж байна. Цаг агаар их тааламжтай сайхан байна. Доор бид нар эхэлж байхад баавгайны их идэвхтэй бүс гэсэн анхааруулга байсан. Баавгайнаас болгоомжлоорой гэж байлээ. Гээд явж байна. За, тэр нэг баавгай гараад ирлээ. Аа, биш байна. Хамар дээр юм алджээ гэж. За, эргээд болцсон. За, бид нар хоёр дахь гарамдаар ярьж байна. Голоор гарч байна даа. Энэ ийм гоё ширүүн юм чинь бол ёстой цэвэрхэн байгаа доо. Уулын устай. За. За. Одоо нар мандах гэж байна. Үүр цайж байна, 6:10 болж байна. Бид нар доор баазаас 7 майл дээр 7 майл газар алхлаа. Ингээд 12,200 фут өндөрт гарчсан байж байна. За, манай багийнхаа энэ байж байна. Төрөө. За, нөхдүүдээ дажгүй юу? Бас л Ар Монгол цугаа ах нартай зориулаад. Дажгүй байна. Их гоё байна. Одоо 11 мянган фитийн өндөр. 12,100 дээр явж байна. 12 100 одоо фитийн өндөр дээрээс бид нар өглөө нар мандахыг хараад ингээд үүр цайхыг харж байхад үнэхээр гоё байна. Маш гоё. Энэ доор нэг хөөрхөн жижигхэн нуур. Энэ нөө Mirror Lake нь мөн байх. Толин нуур гэдэг нуур байж байна. Ингээд нар мандахыг харж байна. Mount Whitney дээрээс. За, эргээд бол. Бид нар 12,500 фитэд явж байна. Одоо оройд гарахад 3 майл орчим болтсон байхаа. Бороо зогсчоод яаж амьсгаатай. За, бидний зорж байгаа оргил маань тэр харагдаж байна. Одоо 6:30 болж байна. 2 цагийн дараа тэн дээр очиж байхаа гэж найдаж байна. Амьсгаач хийж бас. Сад чи аргагүй. Сүүлийн үед их огцом өсвөл сүүлийн хэдэн майл те. Айгүй огцом өгсөж. Гэхдээ сайхан байна чи. За. Өөр өгч тусмаа сэтгэл хөдлөөд. Харин тий. Улам урам зориг ороод их гоё болж байна. Гоё болж. Одоо энэ нар юу юугаа гарлаа шүү те. Нар мандлаа. Нар мандахыг тэнгэрийн хаянаас нь л гарах юм дээ. Тий. Энэ нуур их гоё харагдаж байна. За, цагдаа дээр явж байна. За, явъя даа. Би эндээ л их. За, Энэ чи яасан? Маунт Витнед нар мандлаа. Өндөртөө 6 цаг 40 минут болж байна. Энэ Нар мандаж байна. Метрэж байна уу? Үгүй энэ За, бид хэд одоо Надад 12,800 фут өндөрт гараад ирчихсэн байж байна. Одоо бидний очих хоригл маань тэр дээр харагдаж байна. Энэ дээр л очих гээд байгаа юм шүү дээ. Одоо нэг цаг Энэ үү, энэ үү? цаг 40 минутын дараа тэр цаад талын тэр гүдгэр, тэр гүдгэр. Одоо бид нар ингэж яваад За, энэ ингэж дээшээ өгсөөд энэ хөмсөгтэй охинтой энэ шовгоруудын ард талаар яваад тэрэн дээр очих юм байна. Англиар ярихгүй бид дотор болчихлоо. Сайхан байна. Нар гарч ямар гоё юм бэ те. Миний нүүрний тос зүгээр очив. Зүгээр байна. За. Номоо төхөөд цоглон явж байна өө. Нарныхаа тосыг түрхэж байна. Мейк ап хийж дээ. Номоо Тийшээ гараад хүн амьтантай уулзаж магадгүй. Сүрлэг сайхан. Чамайг ер нь одоо ертөнцийн Нуруу байна. Одоо харан тий яа. Хөөхий бас зориод ирлээ гээд. За, нэг иймэрхүү байна даа. Тийм харах. За. Монголчууд нэг яаж байгаад 13 фут гарч ирж байна. Switch back дээр явж байна. Мөрөөд шүү. Энэ торосоор ингээд хамгаалцсан байна. За, switch back дээр явж байна. Нар жоохон хөөрч байна. Сайхан. Доор сайхан. Дулаахан байна. Ороо. За. За, ямар гоё харагдаж байна. Бид нар яг одоо оргил дөхөж байна. Бид нар одоо 13 800 13,800 фут өндөрт гарч ирээд байж байна. Тэгээд энэ уулынхаа нөгөө тал руу ингээд хонхоос харсан чинь ямар гоё харагдаж байна. Ямар гоё юм бэ. За, тэр доор нуур харагдаж байна. Тэгээд тэр цаана харагдаж байгаа. Тэрийг гитар нуур гэж нэг хэвтэй байлээ. Яг харахад гитар шиг харагдаж байгаа. Тэ. Харагдаж байгаа. За, гайхамшигтай байна..